3-р байр. Улаанбаатар хотын оролцогч Эрдэн бэлгийн Деважин цуга ээжтэн бичсэн захидал. Би өөрийгөө 1951 онд харин ээжийгээ 1927-оос 30 оны хооронд төрсэн болов гэж таамагладаг. Хэдий хүрдний ч бай, бутч ч бай, оргодол бас уулч бай, бичиг номгүй шавилхан тэр гүжирмэг эмэгтэй амьдралын хичнээн их нууцыг өөртөө тэгээд энэ хорвоогоос буцаавдээ л гэж бодогдох юм. Энэ тухай хэлэх гэсэн юм аа. Ой тойнд минь үлдсэн анхны дурсамж бол ээж минь намайг тэврээд ойлаад л байдагсан. Тав тухан санаж байгаагаар бол нэг тийм хүүхэд божигнож эмэгтэйчүүд хөлхөлдсөн газар байсан санагддаг юм. Ээж минь үдшээр голдуул орны минь дэрэг дээрэл ойлж суудагсан. Хожим ухаархны тэр олон хүүхдийн өдгөн шингэнтэй зууралцахын хажуугаар өдөртөөм чөлөө гарган надад эргүй ирж шүндөө сахиж хондог байж тээ. Өвөлдөөм уулын амны хоёр шар байшинд зундаа хэдэн амбарт хүүхдүүдтэй шуугилдаж явснаа бүр төрхөн санддаг юм. Дурдглын минь гүнд тулж үлдсэн дараагийн явдал бол ээж сайлчин би тугалчин болсон үе. Нуухан хоёр хөшөнтэй айл бууж өнөөгийнхөр бол тослог малчнад болсон шиг байгаа юм. Урлагийн ганц морь таргийн таван ямаа сайлын гарваад үнэтэй хоёр хөшөн ядарсан бид хоёрыг өрөвдөөд хаяндан дуулгасан хэрэг байжээ. Тэр газрыг одоо толгойтын баруун салааны эц баян уулын амралтын хавцаа юм болов гэж тааварладаг юм. Хожим 80-аад онд тэнд амарч байхад уул ус газрын багцаан танил харагдаад байж үлээ. Тэнд би 6 нас хүртлээ байсан болов уу да. Яг үл айлын өвөө мортойхон юмд явсан хойгоор би өвдөчээ. Мухар олгой өрссөн байж л дээ. Ээж тэндээс хаа байсан цэргийн госпитал хүртэл намайг үүрч очсон байдаг юм. Энэ чи 20 км газар шүүд. Тэрнээс болж хоёр хуруун хөлдөж майнис юм да. Бид чинь дэхэд бичиг баримтдаг уу? Нэг ёсондоо босгол улс байсан болохоор ээж минь орос эмчийн хөлийг тэвэрж уйлж байж ани минь аварулсан гэдэг юм. Тэгээд төөш ахан мурд палилгаж ойсон үнзгийн сорив одоо ч гэсэн хэвлийдвэл байгаа л да. Тэр явдлаас сургамж авсан уу? Бид хотов араадаж бичиг баримт тааж боллоо. Тэгэхэд дахин нэрсэн сольсон нь ээж минь гарал угсаа нутаг усаа төөр үлснийх бизээ. Манайха маа хуурдал гойд бууж ээж минь цэргийн эмнэлгийн асрагч болж би ч аавтай боллоо. Аав цэргийн хүн байсан. Өдөржин шал зүлгсэн ээжэд минь тэр хүн шүнжөнгөө агсан тавьдаг байсныг санддаг юм. Муу ээж минь хичнээн ч нүдүүлсэн ганц ч үг ган хийдэггүй. Шацруу хүн байж тэх өрхий. Удалгүй би сургууль зарлаа. Нэг удаа аав согтуу эрэхтэй дангатай цай өшөглөөд хөлийн минь төлжгсэн. Тэгэхэд өнөө хүлцэнгүй номын ээж маань ёстой улан гассан бар шиг ухсхийн үзэлцэж дарын утаг нэрсэн согтуу галзуу аавыг тавсар татах шахаж ивлээ. Тэгээд аавыг онцоо хайгуур намайг тэрлэгт ороож тэмэрч аваад шүндөлөөс үүр цайтал алгасаар яармгийн дэнжид байдаг жинжгээгээнд очисан юм. Гэвь тэгээд ер нь ээж жинжгээ хоёр чухам ямар холбоотой хамаатай ус байсныг би хожимч мэдэж чадаагүй юм да. Жинжгээгийнхэн буянд хаяг бараадсан 6-7 жил амьдралын минь хамгийн аз жаргалтай үе байж тээ.
Тэгэхэд ээж ойдлын үйлдвэрийн хөдөлмөрийн гавш хааж би таван онц энэ эзэн болж авиасараа шалгарч бүр алтан Москвад хүртэл очиж тоглосон юм да. Тэгэхэд 1966 оны зун намайг арчиг цусан дамраад ирэхэд ижи минь хөрхи сусын гэгээ болсон байж гэлээ. Хэдэ 66 оны тэр их усан үерээс 2-2 хүүхдийн амийг аварч хаад өөрөө гарч чадлагүй урсан гэдэг юм. Тиймээ. Солонгосын дайны хөлөөс дайжуулж 1953 онд Монголд авчирсан 2-5 насны туралтай 200 хүүхдийн хамгийн баг сул дорон бий байсныг хожим жинжгийгээ сайн сонсож мэдсэн. Ээж минь 16 насандаа айлын бэр болж очоод өөрийн гих үр заяагаагүй тул Улаанбаатар руу оргож асамжийн газрын асрагч болсон юм байлээ. Тэгээд намайг өрөвдөж хайрлахдаа ямар нэг аргаар авч хөтөө гасан нь тэр байжээ. Анхны дурддаглаас үлдсэн тэр хоёр шар байсан бол зайсанд байсан солонгос хүүхдүүдийн асрамжийн газар, хэдэн амбаар нь бол жигждэх бидний цуслан байсныг хожим мэдсэн. Ээч минь ээ, би таны хаан өрнөөс чинь унаагүй, бас овог нэр, нас жил, нутаг усыг чинь мэдэхгүй. Гэхдээ л та минь жинхэнэ их хүн байсныг муу хүн мэдхийн дээр мэдэн шүү ээжээ. Аз жаргал баяр.